шүү. Би яачихсан? Чи ер нь жоохон ухаантайхан шиг засварын газрынхаа үүдээ шил төмөр мөмөр хагалаад эвдэлж тавих юм биш үү? Тэгэхээр машины дугуй хагарна үсттэй. Аа, тэгэж болох юм биш нэр тий. За би одоохон за одоохон гэрс яа. Нэг л их том хүн толгойгоо аялуул. Би бүгдийг хагалчаад хүрээд ирлээ. Хаалганы шил хагалдаг нь яаж байгаа юм бэ? Аа, яана. Яах вэ хаа одоо? За өнгөрсөн. Шил хагарах сайн гэдгийг нэг тогтооч. Аа, одоо яана? За би чамд архичин хүний архичин гэнэ. Ах хүний хувьд би чамд нэг юм хэлье за юу. За, юу? Уул ер нь нэг зүйлээрээ л дагна. Яаж байгаа гэдэг нь? Үнэтэй, үнэгүй 9 шидийн уусаар байтал одоо энэ машинаар бол энэ мотор. Яасан? Яа муудаж штэ. Яа, яаж юм? Үе үе явж байгаа л ингээл чичрээл. Яа. Үе үе явж байгаа л тос хаяал. Яа. Утаа хаяал. Яа. Унтарчих гээл. Яа, тааш та. Ер нь наа чинь бол бензинээр бол 93 орж байна. Энэ үү? Яа. Яа. Ах нь ер нь дээр нэг баларсан. Яасан? Ёстой баларсан. Яасан? Германд ингээл үзсэн чинь ингээл үзсэн чинь 500 төгрөг. За. Яа, нөгөө 500 төгрөгөөрөө нэг шил баян л шүү. Нэг шил юм авал. Уухгүй юу, нэг пиво шилтэй юм авал. Юу? Хоолой зураал орж байна. Юу гэсэн? Юу гэсэн? Тэгэл тэгэхээр ингээл харсан чинь тов чухал. Яа. Та ёстой нэрээ баларсан биш. Тэгэл нөгөө нэг товоо дуусан чинь цагаан хоолой зураал гиз дотор. Яа. Манраал явж байгаа юм чинь. Яа. Өнөөдрөөс эхлээд энэ архийг больё. Боль, больсон дээр. Одоо гэр лүүгээ харъя гэж бодоол ингээд. Тийм шүү дээ, Тэр дундаар алхлаа. За тийм гэр лүүгээ. Тэгээд орсныхаа хаалгыг татаал орох гэтэл тэр юу ч чаддаггүй. Яасан бэ? Хол дээрээ ч байдаггүй, ойр дээрээ ч. Яа, тэгээ одоо яасан? Тэгэхээр нь болохоо ойлоод за яадаг билээ гэж бодож байгаа л манангийн шар дээрээ тавиал. За. Шатны бариулаас бариад алхлаа. Алхлаа. Алхаа. Алхаж явж гар тоорон заалдаад. Оо. Унцлаа. Шатны хуруу. Оо. Тэгэл шатны хуруу унахдаа капотаа чихээ. Яа. Радиатораа хагалаа. Яа. Тосоо гоожиж яваалдаг. Яа, тэгээ яасан? Тосоол нь тогтдоггүй. Яасан тэгээ? Эргээ харсан чинь хүний хувцас тосоо болгоод. Оо. Нөгөө хүн хоёр толиноос хойш зэгсрээ. Яа. Баларсан биш та. Унгааж байгаад гүүпэрлээ өгшөглөө. Яа. Тэгээ яасан? Хорообон дээр дивсээ. Яа, тас нэг алуулах гэсэн биш тий. Үхсээ өгсөн. Яа. Тэгээ босох гэсэн пүүз байлаад. Тэгээ яасан? Тэгсэн чинь ашгүй нэг юм гэрээс хүн гарч ирээд чирж орлоо шүү дээ. Хөө гэр лүүгээ. Өө за тааш дээр балж байгаа юм да. Маргааш өглөө нь настгүй. Яасан? Шөнө юу? Та юу идэв? Радиатор нам сус. Өө за. Шөнө юу идэв тэгээ? Тэгээд шөнө болохоор солиор хууцны ах. Өө за гэрийнхэндээ. Гэрийнхэндээ. Үгүй юу? Өө за. Тэгэл астгүй чирээч астгүй түрээч астгүй холбооч астгүй. Өө за. Та ёстой нэр. Тэгэл яаж босъё доо гэж бодож байгаа дүүгээ дуудаал. Миний дүү ахдаа нэг 100 г хийгээд өгөөч гэсэн чинь дүү хийж өгөө. Ингээд бодож байгаа. Өө та боль доо надад намайг хошууруулж байгаа архи уучихсан шүү дээ. Боль одоо та надад архиа. Сони. Ер нь ах нь сүүлийн үед жоохон их идэж байна. За яагаад? Энэ банкны цорц юм уу аашийн? Яаж юм? Том том аягаар будаатай аварга, дүүрэн будаатай аварга идээл орсны үүднээр гараал ирэхэд юу ч байхгүй. Юу ямар хитэн та одоо? Энэ яг банк орсон байхаа. Юу вэ? Тэгэл ер нь бодож байгаа л нэг өдөр аймар том будаатай аягаар хоёр аяга хоол уучаал. За. Тэгэл шатны уруу зөөлхөн шайрагдаал. За. Шайрагдаж явсаар байгаа л ажлынхаа гадаа ирсэн чинь бензиний шар гэрэл асаас. Өө за. Нөө гэрээс гарахдаа датчик фул болоод гарсан. Дуусаад ирдэг шүү. Яа, та ёстой нэрээ баллах гар юм аа нэрээ. Йой. Тэгэл ажил дээр ирсэн чинь дүүгээс 100 г хийж өгөөч гэж гуйгаал дүү хийж өгөөд. Ингээд хоёр тоо болж байгаа байхгүй юу? Яа, та боль доо надад архиа боль болсон дээр штэ та. Ингээд гарч яаж манайхан орлого олд юм бэ? За больё ажлаа хий. Боль уу? Ах нь. Ах нь тэрдлийн өрөөнд нэг дугуй хийлээ. 3 хоног хийлээ. Хий ордоггүй. За яасан? Яагаад хий орохгүй байгаа? Нүхсэн үү та? Нүхсэн юм да. Аа, тэгээ яагаад хий орохгүй байгаа юм? Хөө хөө. Яасан? Ободгүй хийлээдсэн байж тээ. Өө та яа? Йоо, Тэгэхээр яаж хийж орох вэ дээ? Тэгэхээр яаж хий орох вэ дээ? Йоо, та нарээ. За хөрслөгч ирж байна. Йоо, Сайн байна уу та? засгийн газар чид ямар хайшаа юм бэ? Яасан? Угаасаа хавтраа явахгүй. Зун болохоор дугуй явахгүй. Ямар сонин юм бэ? Дугуй мугуй хийж тавьж гаргаад ирэв. Уучлаарай ах, таны дугуйг нүхсэн байгаа. Тэнтэлт байгаа. Одоо хийлээ л болоо. Та өөрөө ороо хийчих. За. Одоо байдлаас бүр өөрөө хийдэг болсон юм байна л да. За. Оо энэ юм эвдлээ хийчих юм. Оо энэ нэг юмны чи сигнал нь эвдэрсэн байж тээ. Та янзалжихгүй яасан бэ? Сигнал сонсохгүй байгаа юм чи яах юм? За нэг шинэ юм сурлаа. 100 татнаа. Йоо. Та хоёр надад ингэж бараг болсон дээр дээ. Дандаа яах гэж ингэж архи ууж идэм дээ. Ах нь өнөөдөр уугаад маргааш жоохон уугаад сар уугаад жил уугаад. Оо та одоо за. За жоохон унтчих юм дээ. Маргааш би нэг захиалга ямар байв үзчихээ. Захиалга шалгачаад ирээ за. Жоохон унтчихээ. Ингээс яваад ирээ. За Монгол Улсын боловсролын их сургууль. Монгол Улсын боловсролын их сургуулийн хошин урлагийн багийнхан мэндчилж байна. За баярлалаа.